Сертификатын хөтөлбөрийн тусгай ангийг танилцуулж байна. Энэ нь 2 жилийн хөтөлбөр бөгөөд суралцагч 30 кредитийг цуглуулах ёстой байдаг. Чуулгандаа мөн Христэс байгууллагад бүтэн цагаар үйлчилдэг хүмүүс Библийн мэдлэгээ дээшлүүлье гэвэл тус хөтөлбөрийг сонгох боломжтой. Тэгэхээр энэ хөтөлбөр нь үндсэндээ 2 жилийн хөтөлбөр боловч та дээд тал нь 4 жилийн хугацаанд тус хөтөлбөрийг дүүргэх боломжтой. Тэгэхээр та өөрийн ажил болон үйлчлэлийн цаг зав тохируулан Библийн сургууль дээр өдрийн болон оройн цагуудаар хичээлээ сонгон суралцах боломжийг олгодгоороо энэхүү хөтөлбөр нь давуу юм аа. Тэгэхээр энэ хөтөлбөрт тавигдах гол шаардлага бол та чуулган болон байгууллагатайгаа харилцан тохиролцсон байх ёстой байдаг. За, энэхүү хөтөлбөрийг дүүргэн нийгэмдэр үр бүтээлтэй ажиллаж байгаа олон төгсөгч нар маань байдаг. Тэгэхээр тэдгээрийн нэг нь Ариун бичээс нийгэмлэгийн захирал Баяр Магна байна. А мөн энэхүү хөтөлбөрийг бас сонгон хамт олноороо суралцаж байгаа ийм хамт багш нар байгаа. За, тэдгээр хүмүүс бол FCS оюутны хөдөлгөөний багш нар юм аа. Тэгэхээр таныг бас энэхүү хөтөлбөрт урьж байна. Хэрвээ та Христэс байгууллагад мөн чуулгандаа бүтэн цагаар үйлчилдэг бол энэхүү хөтөлбөр танд тун сайн тохирно гэдгийг бас хэлэхийг хүсэж байна. За, баярлалаа.